Монгол бол мал аж ахуйн орн. Тиймээс малын гаралтай түүхий дээр үйлдвэрлэл явуулах боломж ихтэй. Малаас авах бүтээгдэхүүн дотроос хамгийн элбэг нь мах байдаг. Монголчууд мах махан бүтээгдэхүүнийг өдөр тутмын хүнсэндийн өргөнөөр хэрглэж ирсэн уламжлалт. Өнөөдөр махыг дангаар нэмш боловсруулан эцсийн бүтээгдэхүүн болгосноор хадгалах хугацааг уртасгах төдийгүй үйлдвэрлэгчид өртөг нэмж илүү урлаг олж байна. Гэхдээ жижиг дунд үйлдвэрлэгчид орон нутгийн үйлдвэр, хоршоо, цехүүд хаанч ашиглах боломжтой боловсруулах технологиг бүрэн мэдэхгүй байгаагаас ихээхэн боломжоо алдаж байна. Иймд үйлдвэрлэгчдэд зориулсан хатаасан мах бэлт харгалзал буюу жорыг танилцуулж байна. Энэ бүтээгдэхүүн нь үйлдвэрлэгчдийн хувьд шинэ бүтээгдэхүүн зах зээлд гаргах, бүтээгдэхүүнийн нэр төрлийг нэмэгдүүлэх боломж олгох юм. Хатаасан мах нь Монгол орны нөхцөлд үйлдвэрлэх боломжтой, зах зээлд эрэлт ихтэй бүтээгдэхүүн гэдгийг дөрөд харигтай болов. Маха бэлтгэх. Эхлээд сонгож авсан мөч махаа шуулна. Малын махны сэрний дотор болон гадна талын мах хамгийн сайн чангалттай тул 1-2 дугаар зэрэг болох бөгөөд гуйны мах 3 дугаар зэргийн мах болдог. Тиймээс хатаасан махнд гуйыг сонгох хэрэгтэй. Эхлээд шулсан махаа өөх хальснаас нь ялгана. Ялгаж үлдээсэн энэ хэсгээр борц болон хям хийгд ашиглах тул хаягдал ёрдөөч харахгүй. Махнд ямар ч хэмжээний өөх үлдээж болохгүй. Учир нь өөх хизээж хатдаггүй бөгөөд хуршиж муухай амттай болдог. Гуйны мах нь өөр өөр хэсгүүдээс бүтсэн байх бөгөөд хоорондын холбоосуудыг тасалж хэсэглэж байдаг. Үүний дараа ширхгийн дагуу нимгэн жигдэж, хамгийн чухал нь мах зузаан биш нимгэн дүү байх ёстой. Савлахдаа жижиглэх, хэрчих боломжтой болохоор махны талбайн хэмжээ ямар ч байж болдог. Тиймээс үйлдвэрийн нөхцөлд их хэмжээгээр бэлтэх бол махан өрчлөн хэлбэрт оруулж хөлдөөгөөд машинаар зусдаг. Энэ бол их хэмжээний мах бэлтэхэд цаг хугацаа, хүн хүч хэмнэх давуу талтай. Та бүхэн зориулалтын машинаар хэрхэн зусч байгааг сайн харлаа. Махан амтлах. Хэрцэн махан тусгай бэлдсэн тавцан дээр тэнгэр байдлаар дэлгэн тарааж байрлуулна. Хатаасан маханда 5-7 төрлийн үндсэн амтлагч орно. Гэхдээ саримс чинжүүтэй, перц саримстай, халуун ноготой гих мэтээр өөрсдөө сонгож болно. Амтлагчаа дэлгэсэн махан дээгүүрэн жигд цацна. Дунд жаар 5-6 минут болоод махан нэг бүрчлэн эргүүлж дахин цацна. Махан үлдээх амтлахгүй орхиж болохгүй. Энэ хэсэг нь хүнээс нэгтэн ямба ажиллагаа шаардна. Харин их хэмжээний буюу 50 кг орчим мах амтлах бол хоёр хүний нэг нь амтлагчаан цацаад нөгөө нэг хүн араас нь эргүүлээд явхад хугацаа тохирдог. Амтласны дараа хэтэрхий чанга биш бас зөөлөн биш бадаж амт махандаа шингээх. Энэ махан уутанд хийж хөргөгч хөлдөөгчд хадгалах. Дээд тал нь бүтэн 3 өдөр хадгалвал илүү сайхан амттай болно. Энэ бол амтлагч нь махандаа бүрэн шингэх хамгийн боломжтой хугацаа юм. Үүнээс багада дод тал нь 12 цаг амтлах ёстой. Хэтэрхий цөөн цаг байлгавал амт нь махандаа бүрэн шингэхгүй амт муутай болно гэсэн үг. Мах хатаахад технолог. Мах хатаахад хэд хэдэн технолог байдаг. Өнөөдөр бидний хэрэглэх арга бол шарх аргаар хатаах технологи. Энгийнээр тайлбарлахад махан хатаан гэдэг нь махны чийгшлийн хэмжээг аажмаажмаар бууруулсаар ойролцоогоор 5% болгон усыг зайлуулах арга юм. Өөрөөр хэлбэл махны нийт чийгшил 100% байхад 95%-ийг бүрэн гүйцэд хатаах аргаар боловсруулах технологи юм. Хатаасан мах амт чанараа шинээр нь удаан хугацаанд хадгалдаараа онцлогтой. Мөн овер хэмжээ, жим багасч тээвэрлэхэд хялбар болдог. Үүнээс гадна нойт махыг хатаахад гарцсан баг зэрэг буурдаг талтай. Маха хатаах. Амталсан маха ердийн нөхцөлд шарах шүүгээнд Цельсийн 65 градусын халуун чарна. Гэхдээ махан халуун хүйтнээс нь хамаарад 65 градусаас дээш баг багаар нэмсээр Цельсийн 145-165 градус сүргэнэ. Аажм аажмаар чийгшлийн хатаах учраас бүх амт нь махандаа үлддэг. Хатаах явц дундаа чийгшлийн тодорхой давтамжтайгаар шалгаж болно. Чийгшлэгтэй байвал бүрэн хатаагвэ гэсэн үг. Бүрэн хатаагүй бол бүтээгдэхүүн хадгалах явцад хурдан муудах зэргээр чанарт нөлөөлөх тул
үүнийг сайтар анхаарч дахин үргэлжлүүлэн шарах шаардлагатай. Шалгах явцдаа нийт чигний 95% нь хатсан байна гэж үзвэл шаралтаа зогсоно. Харин үйлдвэрт бол утагч, хатаагч машин ашиглана. Тухайлбал утагч машин гэхэд 4-5 цагт бүрэн хатааж бэлэн болгодог. Хэрвээ үйлдвэрлэгчд амталж хатаасан мах үйлдвэрлэн зах зээл нийлүүлэх хүсэлтэй байгаа бол хатаах, утах тоног төхөөрөмж нийлүүлж үйлчилгээгээр хангадаг олон байгууллага Монголд байдаг. Тэдэнтэй холбогдсон өөрсдийн хүчин чадалдаа тохируулан хүссэн үзүүлэлтэд тоног төхөөрөмжөнд захиалan худалдан авч байна. Маха савлах. Амталж хатаасан махан савлахын өмнө дундаж яран 1 цаг орчим хатааж сэврэ. Дараа нь дөрвөлжин, гурвалжин гэх мэтэр төрөл бүрийн хэлбэрээр хэлжин. Бас анхны байдлаар нь ч савлж болно. Савнда маха хавтгайгаар нь хийгээд ямар ч агаар үлдээлгүй битүүмжилнэ. Өөрөөр хэлбэл вакуум савлгаатай байх ёстой. Энэ арга нь хадгалалтын чанарыг сайжруулдаг. Агаар үлдээвэл бүтээгдэхүүн мууд хэрэгсэлтэй. Үүнийг гар аргаар хийх боломжгүй бөгөөд заавал савлах төхөөрөмж ашиглана. Наах савлах үедээ битүүмж алдагдаж болзошгүй тул энэ дамжилгыг сайтар анхаарах ёстой. Харин савлах чингээ зах зээлд борлуулахад эрэлт ихтэй байхаар бодож 50 грамм, 100 грамм, 200 грамм гэх мэтээр тооцоолно. Хатаас махыг ердийн тасалгааны температур болон сэрүүн нөхцөлд хадгалж болно. Гэхдээ ус чиг авахаргүй хуурай газар байх ёстой. Үйлдвэрлэгчдэд анхааруулхад дутуу хатаасан махыг хизээч савлж болохгүй. Мэдээж сав, багла боодол дээр бүтээгдэхүүний нэр, хэрэглэх заавар, урц, жин, хадгалалтын гурим зэрэг мэдээллүүд бүрэн бичигдсэн байх ёстой. Маха хэрэглэх. Хэрвээ амталж хатаасан маха шууд хэрэглэх бол тасалгааны температурт 5-10 минут хөргөн. Үүний дараа хэрэглэхэд бүрэн тохиромжтой. Мэдээж хэрэглэх байдлаа тохируулан төрөл бүрийн хэмжээгээр жижиглэн хэрчиж болно. Бас бүх төрлийн хоол болон өөр ногоо болон бусад хүнсний бүтээгдэхүүнтэй холж хэрэглэж болно. Үүнээс гадна шар айрыг дарсны даруулгын байдлаар хэрэглэхэд тохиромжтой. Маха сонгох. Амталж хатаахад хамгийн тохиромжтой нь адуу, үхэр, хоньны гуйны мах байдаг. Энэ бол манай оронд ийм төрлийн бүтээгдэхүүн үйлдвэрлэх боломж их байгаа гэсэн үг. Нөгөө талаар монголчуудын хүнсний хэрэгцээнд эдгээр 3 мал ямах зөнхилдэг. Бас чанарын хувьд өмнө өгүүлснээр 3 дугаар зэрэгт орох учраас бүтээгдэхүүн үйлдвэрлэхэд илүү тохиромжтой. Орон нутагт амталж хатаасан мах үйлдвэрлэхэд давуу тал олон байна. Үүнд бүтээгдэхүүний орц буюу махны олдоц их. Гол түүхийд болох махны үн харьцангуй хямд. Амтлагч түүхийдийн олдоц их. Томоохон зах зээлд нийлүүлэх боломжтой. Цахил гангүй орчинд мах хурдан муудах тул орлуулах бүтээгдэхүүн болох боломжтой. Тээвэрлэхэд овер хэмжээ багатай, хөнгөмжинтэй болохоор хялбар. Хатаасан махыг өдөр тутмын хүнсэнд хэрэглэх, аялалд авч явах, төрөл бүрийн хоолнд амтлагч даруулга болох зэргээр ямар ч байдлаар хэрэглэж болно. Үйлдвэрлэгчд амталж хатаасан мах монголчуудын уламжлалт аргаар бэлддэг борц хоёрыг хооронд нь ялгахгүй байх тул энэ хоёр бүтээгдэхүүн бол хоорондын технологийн маш их ялгаатай. Бид энэ удаа амталж хатаасан махыг хэрхэн бэлдэх тухай аргачлалгүй юу зөвлөгөө өгөлээ. Та бүхэн энэхүү технологийн дагуу амталж хатаасан мах бэлдэх бүрэн боломжтой. Хөдөө орон нутгийн махны худалдаачид болон үйлдвэрлэгчдэд төрөл бүрийн махыг ангилах арга технологи, хатаасан мах үйлдвэрлэх технологи зэрэг маханд өртөг нэмэх сургалт явуулах. Энэ чиглэлийн бизнесийг хөгжүүлэхэд дэмжлэг туслалцаа үзүүлэх шаардлага байнга гарч байна. Тиймээс өндөр ур чадвартай гадны болон дотоодын зөвлөхөөр газар дээр нь буюу үйлдвэр дээр сургалт явуулж, дадлага хийлгэн, дагалдуулан сургах шаардлагатай байдаг. Энэ удаагийн сургалт ийм байдлаар зохион байгуулсан юм аа.